Америк долларын дэлхийн бусад улс орнуудын мөнгөнд тэмдэгттэй харьцах хан шиг танилцуулъя. За 1 Америк доллар 193 еврото тэнцэж байгаа бол 1 Америк доллар 180 фунт стерлингтэй тэнцэж байгаа. Харин 67.9 энэтхэгийн рупи 1 Америк доллар болж байна. 1 Америк доллар 133 австрал доллартай тэнцэж байгаа бол за канадын 134 доллар 1 Америк доллартай тэнцэж байна. 141 сингапур доллар 1 Америк доллартай тэнцэж байгаа бол тэгвэл за 1,001 швейцар франк 1 Америк доллартай тэнцэж байгаа юм. 108.8 японы йен 1 Америк доллар байгаа бол 682 хэдтийн юан 1 доллартай тэнцэж байгаа юм. 65.3 рубль за 1 Америк доллартай тэнцэх ханштай байна. Америк долларын эсрэг хамгийн сул ханштай валютын тоонд Ираны риал, Индонезийн рупия, Колумбийн песо, өмнө Солонгосын вон байгаа юм. Тухайлбал 1 Америк доллар 32,037 Ираны риалтай тэнцэх ханштай байна. За мөн 1 Америк доллар 13,374 Индонезийн рупиатай тэнцэж байна. Тэгвэл 1 Америк доллар 3,120 Колумби песотой тэнцэж байгаа. Тэгвэл 1 Америк доллар 1,173.9 өмнө Солонгосын вонтой тэнцэж байгаа юм.